Ерөнхий чиг хандлага тодорч эхэлж байна. Шахмал түлснээс болж хүний ам эрсдэд байгаа гэх шууган нь сөрөг хүчинд маш ашигтайгаар тусч эхэлжээ. Тэд санаагаараа тоо нэмж бүр 108 хүн угаартаж нарс орсон байна гэмээр худал зүйл орилж эхэллээ. Хөрсгийн засгийн газрыг огцруулах акс гаргахаар төлөвлөж л дээ. Эцсийн дүгнэлт гараагүй байна. Ерөнж бараг шахмал түлшин стандартын шаардлага хангасан гэдгээрээ шинжилгээнд гарах виз. Оросын холбооны улс Хятад Солонгос зэрэг шахмал түлш олон жил хэрэглэж ирсэн орнуудын лаборатори руу шинжилгээнд явуулсан байгаа тул хуурамч дүгнэлт гаргах аргагүй. Ямар ч локкор утсан нийслэл рүү түүхийн нүүрс оруулаагүй байхад нийслэлчүүд бүгдээрээ амьд мэд байгаад байгаа нь өөрөө маш том баримт юм. Хэрвээ үнэхээр цугнаас хамаарахгүйгээр түлш нь өөрөө хүнийг хордуулж алаад байгаа юм бол гэр хороололд амьдардаг бүх хөрх айл бүгдээрээ өдөөд хордож өгөхөд дууссан байгаа. Гэтэл энд тэнд ойдон цойдон хордоод байдаг. Зургнуудыг харуул зуух биш нь асуудалтай айлууд л угаарчаад байгаа юм билэ. Бас нэг маш том статистик байна. Ер нь бол жил бүрийн галгалгааны улирал эхлэмэгц угаартаж өгчдийн тоо эрс нэмэгддэг юм байна. Өмнө нь элдвийн түлш мөрчний асуудал байгаагүй. Үеийн засгийн газар утаагаа зуух шахахаал чухалчилдаг байсан учраас энэ тоо баримтыг дараад өнгөрөөдөг байсан ч болох юм. Гаргасан ч бид ямар тоох вш. Харин энэ жил яагаад энэ асуудал хурцдсан бэ гэдгийг мэдээж хөрсгийн засгийн газартай л холбоотой бөгөөд маш олон хүн зуухны бизнесээ алдаж байгаа учраас энэ зэргийн асуудал босголгүй хайчих. Олон юм нуршилгүй 2017-оос 2018 оны статистикийг та бүхэнд дийлгэе. 2017 онд нийт 187 хүн, 2018 онд 172 хүн угаартаж ам алдсан байдаг юм байна. Халуун зуунаар ч бас угаартдаг байжээ явж. Гэтэл энэ талаар хинч дуураагүй шүү дээ. Тэгээд нэг бодоод үз. Угаартаж ам алдагчдын тоо галгалгааны улиралд огцом нэмэгддэг ба жишээ нь 2017 оны 4-р улирал буюу 10-11-12 дугаар сард нийт 55 хүн угаартаж ам алдсан бол 2018 оны 4-р улирал буюу 10-12 дугаар сарын хооронд 94 хүн угаартаж өгсөн статистик тоо байдаг аж. Одоо харин тоон гүйцээг бол үхжил байгуу хэмээн битгий мушгиж орилдоод унаараа. Бид баримт ярьж байна. Энэ статистикаас харуул жил бүр хүмүүс олон арваараа угаартаж өөд болдгийг энэ жилэл дуйлан болгон сэвж байгаа нь ойлгомжтой байна. Жил бүр олон арваараа угаартаж байгаа хүмүүс түлшнээс биш, зуухнаас л болсон гэдгийг одоо ойлгох цаг нэржээ. Түлшнээс олж үхээд байгаа юм бол өнөөдөр гэр хороолол тэр чигээрээ байхгүй болчихгүй юу эн чинь. Байгаад байгааг нь харуул угаарт амиа алдагчдын осолд түлш хамаарахгүй гэдгийг тэнэг хүнд ч ойлгогдож байна. Түлш рүү бурууг жихэх сонирхол хэнд байна гэж манан бүлэглэлт л байгаа. Тэд бизнесээ алдаж байгаа. Тэдний нүдэн дээр утаа арилж хөрсгийн нэр хүнд өсөд байна шүү дээ. Тийм ч учраас манангийн бичээч нар зориудаар угаарын өмнөх статистикийг хавдарж энэ сэдвийг хавтгайд нь шуугуулж байгаа нь хэнд ч ойлгомжтой байна.